сайн байна уу? Монгол Сат компани шинэ хүлэн авагчд хөрөмж гацсантай холбогдуулан антин тохируулах заавчлаг хүлгэж байна. Эхний алхам антина өгсөх. За ингээд хөлөө авах төхөөрөмж зургттайгаа холбосоо. Одоо бүгдээрээ дурангийнхаа тохиргоо хийцгээе. Манай дурангийн ээлүүд автамж ба 11300. Тиймээс аялын бэ төлөл маань энгийн нам автамж 11300 байх ёстой. За ингээд дурангийнхаа тохиргоог хийж дууслаа. За одоо үдэрлэгнийхээ шар ингийн төвчин дээр дараад за чанар маань тийг хөвтэй анти тохируулахад бэлэн боллоо. Антин төгсний дараа чанар дээш өсөх байна. За ингээд антин төгрүүлэхэд бэлэн боллоо. Антиныхын суурийг хөдөлгөөнгүй сайн бэхэлж өгсөн байх хэрэгтэй. За дурангийн тогрогоо хийхдээ кабелийн утас холбогцсон энэ хэсгийг цагийн зүүнийн байрлал 7 цаг руу хавсан байдалтай болгож өгч тохируулах ёстой. За ингээд антина хөдөлгөж тохируулцгаая. За хэвтэй тэнхлэх маань луучингийн зүгээр 140 градус хаалж тохирдог байгаа. За. Сигнал маань олж ирлээ. Хамгийн өндөр сигналыг бариад хөдөлгөөнгүйгээр болтоогоо чангалаад бооцгоё. Улаанбаатар болон Төвөө аймагуудад антины босоод инхлэх ойролцоогоор 90 градус орчим урагшаага тонгохгүй хон шиг гидихгүй ийм байдалтай байх юм. Харин баруун аймагуудаар антины босоод инхлэх урагшаага үл ялэг тонгоосон байдалтай байх юм. Зүүн аймагуудаар бол антины босоод инхлэх хоошоо бага зэрэг гидисэн байдалтай тохирох юм а. За ингээд антина тохируулаад дууслаа. Төхөөрөмжөн дээр суугу айлах цаг. За суугу айлахдаа удирдлагынхаа центр ингийн төвчин дээр дараад окей төвч дараад. За ингээд суугу хайж байна. За ингээд суугу хайгаа дууслаа. Окей дарлаа. Суугууд маань олж ирлээ. За ингээд антин тохируулах ажил маань ингээд дууслаа. Анхаарал тавьсан бол баярлалаа.